Гэхдээ би энэ олон улсын хуульчдын одоо ассоциацийн тайлангаас энэ шүглэл үлэгчийн хууль ер нь арилгыг бууруулахад шүглэл үлэгчийг хамгаалахад хэр үр дүнтэй байдаг юм бэ гэдэг 2021 оны тайланг уншсан юм аа. Энэ үн дээрээс бол ингэж байна. Одоо олон улсын арилгалтад тэмцэх конвенцэд нэгдсэн 140 орноос 59 орн шүглэл үлэх хуультай. За тэгээд эдгээр орнууд нь ихэнхдээ л энэ Европын, Америк, Англи гэдэг эдгээр улсууд байна. За хамгийн олон шүглэл үлэх хамгийн олон гомдол гаргадаг шүүх танддаг ийм улс бол Англи, Америк хоёр байт юм байна. Гэхдээ үннийг хэллэх хэд шүглэл үлэгчийн талд шийдвэрлэгдсэн нь бол маш бага байт юм байна. Англид гэж яхад жилд нэг 224 гомдол гаргалаа гэдэг ингээд шүүхт очлоо гэхэд тэрүүнээс 31 нь л шийдэгддэг юм байна. 13.8%. Японд 4.5%. Тэгээ би зөвхөн юу гэж хэлэх гээд байна вэ? Тэгэхээр үүнээс гадна дэрэс нэмээд энэ шүглэл үлэлгчийг хамгаалах энэ асуудал эдгээр улс орнуудад хүртэл их тутмаг байдаг. Тийм учраас шүглэл үлэлээ гэхэд одоо түрүүний хэлээд байгаа нэр төрөө, өмч хөрөнгөө, за дэрэс нэмээд өөрийнх нь эсрэг ахад одоо нэр төрийг нь гутаасан гэж шүүхэд ханддггүй байх. Тэр үтэл зарим хүмүүсийн эсрэг эрүүгийн хэрэг үүсгэдэг гэж. Тэр үүний энийг одоо хамгаалах явдал бол эдгээр улс орнуудад энэ хөгжсөн улс орнуудад хүртэл тодорхойгүй байна. Хуулиуд дээр тодорхойгүй байна, хамгаалагдаж чадахгүй байна гэж ярьдаг юм байна. Тэр би одоо Монголд нэг хууль гаргаад энэ нь одоо хамгаалах тулуудаа гэдэг дээр нэгдүгürt үнэхээр эргэлцэж байна. Эргэлцэж байна. Монголчууд ямар бие нэгэ танихгүй биш. Одоо нэг банкны одоо салбарын ажилтны жишээлбэл манай банкны захирлууд ингэж төрийн мөнгөийг идэж ууж ин ч гэдэг юм уу хууль зөрч ин гэхэд дараа нь тэр хүнийг банкны салбарт хинч ажилд авахгүй байна. Төрийн байгууллагт нэг ажил хийжсэн хүн жишээлбэл бас ингээд одоо дараа цэргийнхаа эсрэгч байдаг юм уу шүгэл үлээлээ гэхэд дараа нь тэрхүү хаанч очиод ажилд орохын аргагүй болтол дарамтдаг ийм бас эргэцүү орчин үүсчих юм биш үү дээ. Нэгдүгürt. За хоёрдугарт энэ бол ингээд эцээ эцэд явсаар байгаа л шүүхийн байгууллагт очих юм л. Тэгэхээр шүүгчд маань шудраг бач чадчих байгаа юу? За би тэрүүн дээр бүр Transparency International-эс бүр тусгаалаа асуумаар байна. Ер нь л энэ авлигын олон Монгол улс энэ авлигын индексээр ийм тааруухан байгаа дээр шүглэл үлэгч гэдэг хүн байхгүй болоод байгаа учраас манайх ингэж байгаа мүү? Эсвэл өөр ямар үзүүлэлтүүдээр Монголыг ингэж дүгнээд байгаа юм бэ? Олон нийтээс нэг санал асуулга авдаг гэж байгаа юм. Би одоо тэгжэл уншсан, би нэлээд судлах гэж үтсэн. Тэгээ энэ одоо хуулийг баталжуул манай хавлгалын индексээр хідэн анги одоо амаа аваад яаж урагшлах юм бэ? За ингээд энэ батлагдлаа гэхэд таа бүхэн энийг дагаж өөр ямар хуулиуд, ямар эрхцээ орчин бид нэр бий болох ёстой гэж үзэж байгаа юм бэ? За дээрэс нь энэ сүүлийн он жилүүдэд ер нь төрийн нууц нь нэмэгдээл хов хүний нууц бол хасагдаж л гисэн. Одоо хов хүний нууц гэж ерөөсөй байха байсан. Сошиалор дүүрэн эхнэр хүүхэд, үр хүүхэд нэг хүн одоо бодвол саний энэ хүн хүүхэд мөргсөн баахан машин мөргсөн гэсэн эмгтэй бодвол энэ нэг санаатаагаар л хийгээгүй бах. Гэтэ тэр хүний зураг хүргийг сошиалор нэг явуулаад ингээд төрүүлээ шүүчдэг тэр хүний хов хүний бараг сүулдэ одоо тун утахгүй ээж наав нь химбэ гэдэг айгүй л ингээд явах бах. Тэр энэ хов хүний нууц центр гэдэг энэ асуудал байхгүй байгаа цагт энэ шүглэл үлээх хууль чинь ингээд хүчтэйгээр орж ирэх нь бас зөв юм уу? Нөгөө шүглэл үлээсэн хүний ахаа сошиалор нэг одоо бид нар барьж байгаа шүүч юм шүү дээ. Өө нөгөө сая шүглэл үлээсэн хүн чинь энэ юм байна. Эцэг их нь энэ юм байна гэдээ ингээд тэгэх юм бол ганцхан энэ хов хүний шүглэл үлээсэн хүний асуудал битий хэл дэрэс нөгөө шүглэл үлээлгсэн хүмүүсийн гэр бүл эцэг их ойр тойрных нь бүх хүмүүс нь хамтдаа хохирчих юм шүү дээ. Энүүн дээр энэ Transparency International хуульч дотоод хэргийн яамныхан бас юу гэж За энэ нэг төр ажлыс харуул. За булгантай гишүүний асуултанд хариулж тодруулгуйе. За Transparency International байгууллагаас ерөнхийдөө 3 төрлийн судалгаа индекс гаргаж байгаа. Нэг нь бол биднээсээ хамгийн сайн мэддэг CPI буюу авлигын төсөөллийн буюу түвшний индекс жил бүр гаргадаг. Мөн 2-3 жил бүр Global Corruption Barometer буюу авлигын барометр судалгаа гаргадаг. Энд бол олон нийтийн иргэдийн саналыг авдаг байгаа. Мөн гуравтх нь бол авлигал өгөгч нарын bribe payers индекс гэж бас гаргаж байгаа. Ялангуяа хөгжингүү орнуудад бол авлигын төсөөллийн буюу түвшний индексийг бид нар
болов нийтдээ 16 хүртэл их сурвалжаас тий Дэлхийн банк юу гэдэг экономист сэтгүүлтэй за rule of law буюу нөгөө хуулийн засаглалын индекс төсөл эднүүсээс бол нэгтгэж гаргадгаараа онцлогтой. Тэгээд түрүүн бас дөрөвдөж энэ ямар асуудал энэ дээр одоо чухал бай. Түрүүн бол Нямбатар сайд үндсэн гурван асуудлыг дөрөвдсөн байгаа. Ялангуяа бид нар төрийн болон орон нутгийн өмчит болон өмчийн оролцоотой компаниудад энэ бас зөвхөн албаны гэхгүй байгууллагын нууц гэдэг байдлаар бас энэ төрийн болон орон нутгийн өмчийг шамшигдуулдаг те эрх мэдлээ хэтрүүлэн эргэж авилгал албан тушаал ашиг сонирхлын зөрчил гаргадаг хэрэгүүд бол түгээмэл байгаа. Мөн булхамтай гишүүн бас дөрдж байна. Ялангуяа энэ шүүгч прокурорын байгууллага те өөрөөр шүүх эрх мэдлийн болон хууль сахиулах байгууллагуудад бол эргээд дотор нь энэ авилгал албан тушаал ашиг сонирхлын зөрчилдөөнтэй бол асуудлууд байна. Бид нар тэмч учраас 2019 онд бол авилгалтаа тэмцэх газарт бол бас нийт үйл ажиллагаанд нь бол хөндлөнгийн анхны үнэлгээг хийж өгсөн. Энэ үнэлгээнд бол манай судлаачид ямар дүгнэлт гаргасан гэвэл нэгдүгээр нь шүүх прокурор өмгөөлөгчтэй хуульч нарыг эргээд өөрсдөө өндөр ёс зүйтэй энэ авилга албан тушаалын хэрэгээр мэрэгшүүлсэн дагнуулах одоо шаардлагатай байна тий. Шаардлагатай бол нийт одоо шүүгч прокурорыг дахин сонгон шалгалтад одоо оруулж үнэхээр одоо шударга тий яг энэ чиглэлээрээ одоо ажлын мэрэгжил одоо мэрэгшээд явах ийм одоо төрийн албан хаагчдыг бэлдэх энэ талаар онцгой анхаарах чий гэж бол бид нар бас энэ зөвлөмжтэй бол гаргасан байгаа. Эргээд бол энэ дээр бол зөвхөн хууль гаргаад зогсохгүй хуулийн хэрэгжилт сайн байжээч энэ авилгалын түвшний индекс бол манай улсын хувьд буурна. Одоохондоо бол манай улс бол сүүлийн одоо 30% явж байгаа. Тийм учраас энийг хэрэгжүүлж яж тэ батлаад сайн агуулгатай хуулийн төсөл батлаад за боллогын төвийн гишүүнд 1 минут нэмж үгээ асуулт. За Америкт энэ төр бол миний одоо уншсанаар хамгийн их шүглэл үлээдэг салбарууд бол санхүүгийн салбар, эрүүл мэнд байгаль орчны эсрэг компаниуд одоо хэрэг үйлцсэн байх юм бол за эмнэлгийн салбарт эмийн хэрэглээний талаар одоо Pfizer гэдэг компани бол 2.3 тэрбум долларыг төлсөн баг. Эмээ буруу сурталчилсан, олон нийтэд худлаа үнэн таниулсан гэдэг хэрэгэр. Тэгэхээр яг энэ шиг ийм юм одоо явлаа гэхэд энэ хувь хүний нууцын асуудал олон улсад бас ингэж яаж давхар тавигддгийм бэ? Одоо нэг худлаа шүглэл үлээвэл яах вэ? Өөрийнхөө өрсөлдөгч компанийг агнаад худлаа шүглэл үлээвэл яах вэ? Эсвэл өөрийнхөө өрсөлд нэг одоо улс төрийнч байдгийн өрсөлдөгчийн эсрэг худлаа шүглэл үлээвэл яах вэ? Дараа нь тэр хүний нэр хүндээ сэргээх асуудал хэрхэн яаж тусч байгаа юм бэ гэдэгт хууль зүйн дотоод хэргийн яамныхан нэгэлсэн хариулт өгч чадахгүй байна л да. Тэгээ ер нь бол төрүн чин зөрг гүшүүнч гэсэн хэлж ийлээ. За най дээр ажлын хэсэг нэмж харуул. За ер нь бол энэ авилга ашиг сонирхлын гэмт хэрэгтэй тэмцэх асуудал мэдээлэл чиглэл одоо дэмжих асуудал байна. За энэ мэдээлэл үнэн нүү худлуу гэдэг зүгээр асуудлыг бас заагт ялгаатай авч үзэн. Үнэхээр илтгэд худал мэдээлэлээр шүглүүлсэн өмнө шалгуулж үр дүн нэгэнт шийдэгдсэн асуудлаар ч гэдэм юм. Захим орчин олон нийтийн хэвлэл мэдээлэлээр явж байгаа асуудлаар шүглүүлэх энэ төр асуудал дээр бол энийг шүглүүлсэн тооцохгүй байдлаар байна. За ерөн сая Нямбатар сайд бас таны өмнөх гишүүний асуултанд хариулсан байгаа. Бидэд өөрсдөө эргээд бас иргэдийнхэн одоо эрхцүү ухамсар соёлыг дэмжлүүлэх за эргээд одоо яг албан ёсны шийдвэр гараагүй байж яахт хит бас олон нийтийн гэдэг юм уу хэрэгслэр аливаа этгээдийг буруутгах ч гэдэг юм уу энэ зүйлүүд дээр бас энэ иргэдийнхээ л одоо боловсролыг дэмжлүүлж соён гэрэлж шийднэ. Хоёрдугаарт бидэд бас хууль зүйн дотоод хэргийн яамнаас боловсруулж байгаа нэг хууль нь цахим орчинд хүний эрхийг одоо хангах энэ хуулийн зүйлийг боловсруулж байгаа. Үүнтэйгээ уялдуулж бас энэ асуудлыг бас авч үзнэ. За дээрэс нь бидэд хүний хувийн мэдээллийг хамгаалах тухай бол батлагдсан энэ хүрээндээ за улсын хурлын гишүүн Санхүүгийн Гамбатар асуулт асууна. За энэ хуулийн тухай байр сууриа хэлье.